Пиамбалокта Байрмантах. Байрмантахан 1979 оны 10 дугаар сарын 7-нд Пиамбын 7 дахь хүү болон мэндэлсэн. Нэг ах, хоёр эгч, дөрвөн дүүтэй. 1995 онд 10 жилийн 3 дугаар дунд сургуулийг төгссөн. Нууц албанд зөвлөгөө өгдөг мэргэжилтэн. Мэргэжлийнхээ дагуу Америкийн нэгдсэн улсад 2002 онд ирсэн ажээ. Аглан зундуй авахтай Алтан Туяа. Алтан Туяа нь 1976 оны 7-р сарын 24-нд төрсөн. Хоёр эгч, нэг ах, гурван дүүтэй айлын 4 дахь хүүхэд. 1994 онд 15-р дунд сургуулийг төгссөн. Олон улсын эдийн засгийн дээд сургуульд үргэсэн, нууц албаны зөвлөхийн баруун. Зөвлөхийн албанд дэвшихээс өмнө 2003 онд Америкийн нэгдсэн улсад ирсэн байна. Энд ирэх хүртлээ нууц албаны хүнтэй танилцсан гэдгээ мэдээгүй байсан. Мэдхийг ч хүсээгүй. Харин 2007 оны 12-р сарын 26-нд нууц албаныхан Мэжид Од гэдэг хүүтэй болжээ. Одоо зөвлөлийн ерөнхийлөгчийн албыг хашдаг. Хүссэн бүхнээ авч албаныхны хүснээрэн хөдлөгдөх хүнд гар байх нь хэн хүнгүй ойлгомжтой. Харин дэд ерөнхийлөгч удахгүй дэлхийдээ танилцахаар ирж яваа ажээ. Түүнд одоогоор нэр өгөөгүй байгаа ч тэр ээж ихэ гидсэн дулсан спортоор сайн хичээллэж байгаагаас үзэхэд нууц албаныхан карьераа өөрчилж цаашдаа ус гэсэн сэдвээр анхаарлаа хандуулах магадлалтай байж магадгүй юм аа. Байрмандах Алтан Туяа 2 нь 2005 оны 11-р сард Америкийн нэгдсэн улсын Вирджиния мужийн Арлингтон хотын Парк Ростин байшингийн суурин дээр анхны харцаар дурлалцсан. Танилцсан даруйдаа Америкийн нэгдсэн улсыг хөндлөн гулд хэсэж хэсэг зугаацсны дараа ерөнхийлөгчийн төрүүлгээр шийдсэн. Он жил удирдах тусам албаныхан хайр сэтгэлийн халуунгалаар хурмаа хийхээр шийдэж 2010 оны 10 сарын 10 гэсэн давхцсан тоонуудыг сонгожээ. Түүнчлэн хурмандаа бас 110 хүн урьсан төдийгүй мандах А-гийн хоёрыг зэрэгцүүлээд зогсооход 10-ийн тоо шиг харагдаж байгаагаас харахад энэ тоонуудын цаана бас нууц юм байж болох уу гэсэн асуултанд мэрэгжилтэн хариулахдаа 10-ийн тоонуудыг тогтооход амархан болохоор л ингэж хариулж байгаа юм. За ямар ч гэсэн хосууд 10-ний өдөр өнөөдөр хурмаа хийлээ. Та бүхэн ч бас хурмын гэрч боллоо. Хосуудын хүсснээр та бүхэн энэ өдөр нууцынхны хурмын өдөр гэдгийг хизээж мартахгүй сайхан дурсамжтай өдөр боллоо. Ингээд хоёр хостоо зочдынхаа өмнөс айлгэрийн голомтыг бадрааж ариун их эзний мэрэгэн ухаан амар тайвнаар үргэлж дүүрэн амьдрахыг хүссэн ерөө. Сайн байцгаана уу та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр анх 2005 онд танилцаад 2007 онд хөрхөн хүүтэй болсон байгаа. Тэгэхээр бидний амьдралд баяр хөөр гэрлэгээ нэмж ирсэн хүүтэй бид хоёр Мичи Дод гэдэг нэр өгсөн. Тэгээ өнөөдөр бид хоёр 2010 он танилцсаныхаа 5 жилийн ойн дээр одоо хурмаа хийхээр шийдвэр гаргасан байгаа. Тэгээ бидний хурмын урилгыг хүлээж аваад хол ойрыг үйл ялсан ирсэн тэгээл ахтуус хамаатан цад найз нөхдүүдтэй бүгдээрээ баярлалаа гэж хэлэх байна. Ингээд та бүхэн ч гэсэндээ энэ өдөр шиг хөргөлж аз жаргалтай баяр хөөртэй байхыг өрөөж байна. Манай гэр бүлийн өрөөё.